асуугаад бас их хурлын дарга чиглэл өгсөн асуудлыг би яг тодорж асуух гэж байсан юм. Аа энэ төмөр замын тээврийн хууль дээр бол нөгөө газрын харилцааны асуудал бол ерөөсө багхгүй байгаа нь. Аа энэ газрын харилцааных нь асуудал нь бие даасан тусдаа хуулиар газрынхаа хуулиар зохицуулагдана гэж би ойлгож хөвчлээгүй юм байна гэж ойлгож байна. Гэхдээ эндээс нэг тодтогч асуулт нь хуулийн төслийн 9.1-5-д төмөр замын бүтээн байгуулалттай холбоотой газар эзэмшүүлэх төсөл нь бол газар олгох гэж орж ирсэн юм. За одоо хураа санал болгож байгаа ажлын хэсгийн сандлын томьёодлоор бол газар эзэмшүүлэх эрх олгох гэж хураах гэж байгаа. Тэгэхээр эндээс би юуг тодруулж асуух гэж байна вэ гэхээр газар эзэмшүүлэх гэхээр гадаадын иргэн хуулийн этгээдэд бол газар ашиглах гэж бид газрын хууль үйлчилж байгаа. Аа энэ төмөр замын бүтээн байгуулалттай холбоотой зөвхөн Монгол Улсын иргэн хуулийн этгээд газар эзэмших харилцаа явна гэж ойлгох уу? Эсвэл төмөр замын бүтээн байгуулалттай холбоотой одоо гадаадын хуулийн этгээд юм уу? Эсвэл гадаадын хөрөнгө оруулалттай хуулийн этгээд ийн газрын харилцаа хэрхэх вэ гэсэн энэ 9.1-5-т холбоотойгоор ийм асуулт байгаа юм. А яагаад ингэж асууж ийнү вэхээр за Улаанбаатар төмөр замын хувьд бол Монгол Оросын хамтарсан компани байгаа. За бид үндсэн хууль ёсороо бол хууль олон улсын Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ хоёр хоорондоо зөрчилдүүлд олон улсын гэрээний заалтыг нь дагаж мөрдөх хуультай. А хэрвээ Монгол улсын олон улсын гэрээ нь Монгол улсын үндсэн хуультай зөрчилдүүлд бид үндсэн хуулиа дагаж мөрдөх. Тийм одоо үндэлтэй. Тэгэхээр одоо хүчин төгөл дээр үйлчилж байгаа 49 оных шиг санаж байна. Монгол Оросын хамтарсан төмөр зэн энэ компани хувь нэлэвсэн гэрээ бол Монгол улсын олон улсын гэрээн тооцогдсож явдаг буюу Монгол улсын хуулиас илүү давж хүчин төгөлдөр үйлчилдэг. Тэр ч утгаараа хугацаа байна уу баг уу газрыг хугацаагүйгээр ашиглаж байгаа. Одоо бол Улаанбаатар төмөр зам Монгол улсын газрыг хугацаагүйгээр төлбөргүйгээр ашиглаж байгаа. Тэгтээ Монгол улсын үндсэн хуульд бол гадаадын иргэн хуулийн этгээдэд зөвхөн хугацаатай төлбөртэй ашиглуулна гэсэн үндсэн хуульд. Тэгэхээр энэ гэрээ бол Монгол улсын үндсэн хуульд нийцэхгүй 30 жил үйлчилж байна. Монгол улсын үндсэн хуульд нийцүүлэх арга хэмжээ авахгүй мүү? Чи нэг төгрөгч ботхоо ингэж төлбөр төлөхгүй мүү? Бид ингээ үндсэн хуульд таага нийцэхгүй олон улсын гэрээ үйлчилжилж байгааг ярихгүй яваад ах юм. Энэ чинь Монгол улсын үндсэн хууль уу юу? Монголын нийт ард түмний бүтээл хамгийн дээр нь байхгүй мүү? Төлбөрийн хэмжээг нь бол би бол мэдэхгүй. Гэхдээ ямар нэгэн байдлаар үндсэн хуульдаа нийцүүл нэг ч гэсэн төөрөг авах хэрэгтэй үстэй. Гэсэн ийм одоо асуулт байна. А жадмын батар нэг шүү. За энэ салбар дээр ч одоо нэлээд олон жил ажилласан. Энэ бие бас нэлээд том проблемуудын нэг бол Улаанбаатар төмөр замын асуудал шүү дээ. Бид одоо 49 оны гэрээ гэж анх энэ төмөр замыг 46 он байхаа анхны хэлцээр хийгдээд 49 оноос одоо үйл ажиллагаа нь төмөр зам тавигдаад явсан байдаг. Тэгээ энэ гэрээний дотор анх бол Монгол улс одоо энэ зурус газара за тэр үтхийл одоо төмөр замын байгууламж байгуулагдан нэдргээд энэ бүр Баянгол дүүргийн нилээдгүй хэсэг газрыг хүртэл ингэж зурусгалж ингэж аваад тэгээд энийг бид нар барьцаан өөрөөр хэлбэл хөрвүүлтийн хэлбэр рүү оруулаад газараараа хөрөнгө оруулалт оруулаад тэгээд хамтарсан компани байгуулад энэ Улаанбаатар төмөр зам чинь одоо өнөөдөр ингэж бид нарт үйлчлэе явж байгаа юм шүү дээ. Тэгээд бид бол одоо жишээ нь энэ хоёр улсын хоорондын хилрүүд дээр бол үргэлжийн энэ асуудлыг ярьж яадаг. Бидний хуультай одоо зөрчилдөд байгаа гэдэг утгаараа яг одоо энэ хоёр гишүүний хилдэгчлэн
энэ газрыг бол бидний газрын тухай хуулиндаа бол оруулъя. Тэгээд аж ахуй нэгж бол яг энэ газараа ямар хэлбэрт нь ашиглах юм? Яаж төрөөс одоо тодорхой хэмжээний төрөөс аваад явах юм гэдэг асуудлууд тавьчих. Тэгэхээр Оросын тал юу тавьдгүүхээр тэгвэл тарифынхаа асуудлууд, бусад асуудлуудаа 16 мянган одоо ажилчдаа дээрээс нь одоо нийгмийн бүтээн байгуулалтууд байж байгаа. Өснөө олон цэцэрлэгүүд, өснөө олон сургуулиуд. Энийгээ тэгвэл та нар уцаагаад яг төрийнхөө хэмжээнд авчих л да. Тэгээ зөвхөн яг тээврийн үйл ажиллагаа хэдүүлээ явуулъя. Тэгээ газрынхаа асуудлыг шийдэх гэсэн ийм зүйлүүд. Тэгээ өснөө олон жил бид нар энэ гэрээ бол хийсэн шээ. Энэ дотор одоо энэ гэрээнд төр одоо хийжсэн хүмүүс нэлээд байх л ёстой. Тэгээ энэ дээрээ бид нар одоо чинь энэ олон цэцэрлэг сургуулиудыг төр өөр дээр аваад ачаалдаа үүрч чадахгүй. Дахиад төмөр Улаанбаатар төмөр замаар өрүүлэл яваад байгаа шүү дээ. Өрүүлэл яваад байгаа. Тэгэхээр энд буцаагаад нөгөө газрынхаа асуудлуудыг ярихаар болохгүй болчиход байна. Одоо энэ хуулийн дагуу нэг том концепт болоод ерөөсөө дэд бүтц буюу суур бүтц буюу бидний одоо мэддэгчлэн далан бүхий одоо төмөр замын зурус дээгүүр нь явж байгаа тээвэр зүтгүүр вагон энэ бол хоёр аж ахуй нэгж болно гэдэг чинь. Ингэжэж энэ одоо олон улсын зашмаар явж байгаа. Энэ бол маш том одоо энэ гол концепц нь энэ шүү дээ ер нь энэ хуулийн. Тээвэрлэгч, дэд үтс эзэмшигч хоёр бол тос тустай байна гэдэг. А яг энэгээр бол одоо ч дахиад бид нар Улаанбаатар төмөр зам дээр нэг асуудал тавина. Одоо тээвэрлэгч болон дэд үтс эзэмшигч, суур бүтээц эзэмшигч хоёр компаниуд тасална, юу хуваагданаа Улаанбаатар төмөр зам гэдэг асуудлыг бас дахиад орсууд дээр тавьж эхэлнэ. Яг тэгэхээр бид ийм хуулийн дагуу явж байгаа. А орсуудсан өөртөндөө бол бас ийм шугамар явж байгаа шүү дээ. Өөртөө бол бас л суур бүтц тээвэрлэгчгээ салцсан. Тэгэхээр тэр хувьд нь бол зөв зөвтэй хувилбар гэдгийг мэдж байгаа. Тийм болохоор бид нар өөртөө хуулинд одоо цоошин ийм зарчим, логикийн одоо том шинчил хийгээд явж байгаа байхгүй бид нар. А яг өөртөө ч адилхан холбоотой бол асуудлыг бол би санал бол нэг байгаа. Одоо хүссэн үсээгүй одоо Улаанбаатар төмөр зам дээр бид нар ерхий хорон дээр бол дахиад асуудлуудаа тавиад орсуудтайгаа олон асуудал ярих нэг нь бол дахиад газрын асуудал бол энэ хуулиа дагаад орж ирэх баха. Зүгээр бид бол энд нөгөө төрийн өмч байна гэдгээр нь тодорхойлцсон. Тэгээд ямар ч байсан аж ахуйн нэгж нэг эзэмшээд байхгүй гэдэг нь оруулцсан. Тэгэхээр одоо дахиад газрын асуудал маань яригдэн үндсэн хууль буюу эн чинь холбогдох хууль тогтоомжид нийцүүлэн шийдвэрлэх гэдэг нэг заачаад байгаа юм л да. Тэгээд энэ дээр одоо өшөө найруулгаар юу гэх газрын тухай хууль гэж заах хэвээр байдаг юм одоо хууль чууны үед бол яг явах хэвээр байдаг юм. Тэгвэл бол өөрсдийнхөө хүрээнд бол хуулийн хүрээнд бол холбогдох хууль тогтоомжид нийцүүлэн гэж явчих. Ямар ч байсан Улаанбаатар төмөр замын хувьд бол бид нар 49 оныхоо хилцээд дээр ер нь л багваагаар бол засаад яваад байгаа шүү. Багваагаар бид нар өөрчлөлт хийгээл яваад байгаа. Бас хоёр тал Бат эрдэнэ гишүүний хэлж байгаа санаа бол уг нь зөв боловч энэ хууль нэг оруулж ирсэн юм таа гэсэн сондөрчлөд байна. Суур бүтц эзэмшигч гэж хуучин байсан шүү дээ ойлголт тийм үү? Суур төхөөрөөний зурмаг гэж байсан. Хөдөлгөөний нэгдсэн зурмагуд байсан. Тэгээд тэр бүгд байхгүй болоод суур бүтц эзэмшигч гэсэн ойлголт байхгүй болоод тэгээд энэ юу нийтийн зорилт нэр томьёо юм дээр бүгд байхгүй болсон. Ястаа бид нүсийг уншихгүй нэг загнаа та тэгвэл тэр нэг уншихгүй. Суур үздэг хөдөлгөөний зурмаг хөдөлгөөний нэгдсэн зурмаг байхгүй. Суур бүс эзэмшигч гэсэн нэгдсэн тодорхойлолт байхгүй. Төмөр замын аюултай бус аюулгүй бүсийн хуучин зурмаг аюултай бүсийн тодорхойлолт байсан байхгүй. Нэр томьёон дээр байхгүй. Нэр томьёон дээр байхгүй учраас цаашдын зохицуулалтын дээр байхгүй. Хөдөлгөөний нэгдсэн зурмаг шин гарч ижин цөөр бүтдэг хөдөлгөөний Монгол улсын нийт төмөр замын галт тэрэгний хөдөлгөөний зурмаг хөдөлгөөн гарах хэрэгтэй. Дөрвийн 1.18 дээр төмөр замын царг гэж байна зурмаг. 19 дээр суур бүтсэн хөдөлгөөний зурмаг шин галт тэрэгний хөдөлгөөний зурмагийг оруулсан байна. Вэ? Байлгүй явах ба суур бүтдэгт нэгдсэн зурмаг гэж байна. Мэргэжлийн хүмүүс хариулт энэ дөрөв. Хуучин суур бүтцдэг хөдөлгөөний зурмаг гэж байсан уу? Энэ дөрөв тийм үгүйг л хариулчих 84. Тийм энэ суур бүтцдэг хөдөлгөөний зурмаг гэж суур бүтцийн үрэнд галтгын хөдөлгөөнийг зохицуулах төлөвлөлтийн баримт бичгийг хэлдэг байсан биз? Тийм. Үгүй юу? Тийм үгүй гэдэг л хариулт. Тийм.
А тэр яагаад багх болсон? Хөдөлгөөний нэгдсэн зурмаг гэдгийг тэр галтрын хөдөлгөөний зурмаг болгосон. Яагаад гэсэн? Ингээд энэ асуудлууд чинь суурцсан хөдөлгөөний ачааг шүү асуудал.